сонгуургэ чултаа гүтсэн дэлс султаа хөрөн дөрөн цаг орон гарн таг сонгон таг нүрэндэ баг макэр шаг тэрхийн хаг цөхөн хула бис таг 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 чиний хүн зошин яг л Пикассо хагааны галзуусан Мичассо бүгдийг нь хөлсөл чадахгүй бол хөл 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 бис таг хөтлөж таа нөл гэрэ марцэг эсэр гэс хасаагүй юу амай хэд ихе болохгүй юу халаад дотроос чиканэгэн пепси андрэди дэмси тайгу бүлэсэг амас нөлдэ яг л нэпси хасл хотла шас бис таг хөт бигэ пасл гэнг шин түлэг нөө бити гасл Сусар тагсан махсан шин сургуулийн агсан багшин намайг тагсан хүүхдүү тагша тагша фристайл хөндрүү цагша тагша Удуу хогур бүгдээрэ муултаг Эсэрхий томсэд бэрч одуултаг Тэсгэрэ мэр логүр гэл чуултаг Бүлтүүсэн дэлэс хултаг Сусар тагсан махсан шин сургуулийн агсан багшин намайг тагсан хүүхдүү тагша тагша фристайл хөндрүү цагша тагша Удуу хогур бүгдээрэ муултаг Эсэрхий томсэд бэрч одуултаг Тэсгэрэ мэр логүр гэл чуултаг Бүлтүүсэн дэлэс хултаг Махсан шин сургуулийн агсан багшин намайг тагсан хүүхдүү тагша тагша фристайл хөндрүү цагша тагша Удуу хогур бүгдээрэ муултаг Эсэрхий томсэд бэрч одуултаг Тэсгэрэ мэр логүр гэл чуултаг Бүлтүүсэн дэлэс хултаг Сусар тагсан махсан шин сургуулийн агсан багшин намайг тагсан хүүхдүү тагша тагша фристайл хөндрүү цагша тагша Удуу хогур бүгдээрэ муултаг Эсэрхий томсэд бэрч одуултаг Тэсгэрэ мэр логүр гэл чуултаг Бүлтүүсэн дэлэс хултаг